Сайн байцгаана уу? Би өнөөдөр та бүхэнд Caterpillar-ийн магадлан итгэмжилсэн эгцүүний талаар тайлбарлаж өгье. Хамгийн ихэнд инспекшн буюу хяналт шалгалтыг хийдэг. Одоо энэ хүн машин дээр бол хяналт шалгалтыг хийж байна. Үүн дээр юу хийдэг вэ гэхлээр тухайн машины эдэнг дээр үзлэг онцлогоо хийнэ. Өмнө нь ямар засвар үйлсгээнд хамрагдсан талаар мэдээллийг авна. Мөн тосны дээжийг авч шинжилгээнд өгөөд системийн бохирдол хэрэг байгааг бол шалгана. Мөн компьютер залгаад өмнө нь ямар алдаа илэрч байсан, одоо ямар алдаа илэрсэн байгаа вэ гэдэг мэдээллийг бид хүн хуулж авч үлддэг байгаа. Одоо би та бүхэнд засварын хэлц рүү ороод задрагаг хэлцүүлье. Хяналт шалгалт дууссан дараагаар бид нар машинаа сайдар угаа цэвэрлээд их цэрийн шоп руу машинаа оруулж ирээд задрагаа эхэлдэг байгаа. Одоо бид хүн задрагааны хэсэгт байна. Задрагаан дээр юу хийдэг вэ гэхэлээр бид нар Caterpillar-ийн стандартаар тусгай зааврын дагуу машины эд ангийг нэг бүрчлэн задлаад их биеийг үлдээдэг байгаа. Мөн хөдөлгөөр, торк, трансмишн, захын дамжуулагч зэргийг бол эд анги сэргээн засварлууд бол үлдээдэгж өгдөг байгаа. Үүний дараагаар би кондишн буюу сэргээн засварлыг бид нар хийдэг. Эдгэгцэн холбоос, хөдөлгчүүдийг шинээр солино. Мөн машины их биен дээр үзлэг онцлогоо хийгээд ан цаг үүссэн, эсвэл цуурд үүссэн байноу зэргийг шалгаад шаардлагатай бол гагнуурын ажлыг хийдэг байгаа. Мөн эд ангийн жирэг болон жирэгчийг шинээр солидог. Жишээлбэл контрол валвыг задлаад, цойлонтой сайтар угаа цэвэрсэний дараагаар бүх сэлүүдийг шинээр сайж тавьдаг байгаа. Сэргээн засвар дууссаны дараа бид хэн будгийн ажлыг эхлүүлдэг. Машины их биеэс эхлээд эд анги бүрийг нэг бүрчлэн будаад шин эмшиг болгодог байгаа. Үүний дараагаар assembly буюу угсаргааг хийж эхэлдэг. Эд анги сэргээн засварлах төвөөс хүлээж авсан эд ангуудыг болон кабин, явх анги, төсний данг, гидрийн танк зэргийг бид нар угсаргаас гадна цахилгааны гидрийн зэрэг бүх халдвартуудыг хийж гүйцэтгэдэг байгаа. Угсралтыг хийхдээ бид хүн Caterpillar стандартаар тусгай зааврын дагуу угсаргаа хийж гүйцэтгэдэг. Мөн их цэвэрт орж байгаа машин маань үйлдвэрлэгдсэн цагаас хойш гарсан бүх өөрчлөлтүүдийг бид нар бүхэн угсаргааг хийх явцдаа хийж гүйцэтгэдэг байгаа. Угсаргааг дууссаны дараагаар performance test буюу ажиллагааг шалгаж үздэг. Энэ дээр юу хийгдэх вэ гэхлээр өмнө илэрчсэн алдаа одоо ахиж гарч ирсэн үү? Ямар нэгэн гойжилт бий болсон үү? Эдэнгийн холболтууд зөв байна уу гэсгийг бид хүн шалгаж үздэг. Хэрвээ хэвэн байгаа тохиолдолд бид хүн компьютер ашиглаад тусгай програмаар calibration буюу тохиргоо хийдэг байгаа. Их зур хийгдсэн машин дээр Caterpillar-аас шин сериал дугаарыг олгодог байгаа. Мөн их зур хийгдсэн машин дээр шин машин ядал баталгаа тухцааг олгодог. Хамгийн сүүлд нь Custom Revolution буюу харилцагчийн үнэлгээ гэж байдаг. Их зур хийгдсэн машин маань харилцагчийн талбайд очиод үр бүтээлтэй, найдвартай ажиллаад харилцагчийн сэтгэл ханамж өндөр байгаа тохиолдолд Caterpillar-ийн магадлан итгэмжилсэн эгцэн маань дуусдаг байгаа.